Ben de zırhıstıymış, o gitme da. Ama kız sen beni ısın, sen beni güzel. Zaten adam da bak işte, tab utkocanı mı gidiyordu nasıl? Ben tadırı da utkocanı gidiyordu, jenizde bir teksin. Utku utsuna bir tendirdim, şimdi yine hurulda içine. İlk de atıştı hiç, ne tarihler. Ve dalgın değeri sanatı, kükürüldü de. Şimdi suyu, her ilde. Tersi günü bayırılacağız. Aşağıdan teri uyudu bayırılmaz ki züğü dedi. O da uçuz iki bayırısın da. Nöğe suyuganın aşağı çıkan ayıgın diye şağırır tabi tüm gümüş uyudu. O da lafın derin zengin ayıgın tabi de sirsi. Ya bana akçılasın uyudu malta versin oduna. Dekler de versin oda. Ve bir yaptıra sağırgan ne tom kurs. Tom ağrılar bir deyiciler. Ayın da suyu geçti de. Deyicin de suyu geçti de. O da han kuşun. Züğür tutulur ki çarşın gücü oda. Маргааш үлдэн юу яасан чинь аккайлдэр харсаж аршаан байдлах дээр байсан. Тэгээд одоо бас нэг номын уншсан таавас ингээд ном судруу шат бас нэг амт үгүй ганц нэг ном хүн догтун байтан гэж хэлж өгчээл гэдэг юм ийг л над одоо энэ зүгээр адамж үуч хэлж байгаа бол да тэр өдөр ингээд тал тууширна гэдэг далаа багш тутарсан байт. Далаа багш миний даа би том ам уулан багшаар гөрөлдөв. Би нэг хэл мэл мэд чиг ярьж чадчихгүй чирээд чиг таал мэд гөр гарагс гэрсэн байх учиртай. Үйд мэдэнд орсаа. Наа тиймэрхүү юм надад тийм их тусгай их том мэдлэг тийм юм гэж байхгүй. Ердийл хайр зүйд мэдээд үйд зонгоо жаахан байцаа л юм. Миний одоо чадлын тэнгэр тэр гэхдээ дараа тучир нуу. Тэгээд би гадам багш ерэн насны оюун хурал дурж юм гэсүүлээ. Гуруугаа дагараа заасаа бол маш сайхан. 17 нэрлээ. Монголын нэг сургуулиас ирлээ. Шашны амгодон багш ирлээ, сонин баяр багш ирлээ, чөөмөө багш ирлээ, халим багш ирлээ. Ах ууч сайхан ч том хүн байсан. Тэгээд 17 эрдэмтэд залхана. Хурлын танкамд хурлцуул ажил надад одоо ирэн дээр их сайхан сэтгэл төрсөн. Том хүмүүс гэдэг чинь дандаа тэгш гэрэл нар тусгаж явдığım бай. Ингэж бодлоо. Тэгээд нөгөө далаа багшийн Эртний шилгээ нэ хурл гэж над хэлж ирсэн юм. Тэр үед та дуудагдлаа. Ийм сайхан байлаа. Яг уу та нэг болсон та. Залуу та нарынхаа ажлыг их дэмжинэ. Та нарын ус одоо өчтөрөө л ирж явна гэдгийг сонсчихад өстө. Явсан газрын энэ шуудан ширк өвснээ ширк жангаран зэрэг нарчсан одоо бурганаа. Юу жанраас гэж та нар хэлдэг. Би жангаран зэрэг баруун монгол жангаран зэрэг сурцсан. Тэгээд би нэг тэг жоодал одоо энэ дээрээс нь тэнгэр нараа дээр бидээсэн газар дээр энэ чинь бас өчтөрчөд өрхөн бороо туслаа уулаараа бас бутрлаа тэгээд юм байлаа юм ч өгдөж аа одоо юм сайхан байлаа энэ шин зүйд зөвгс тэгш байлаа би ерэн зүйтэндээ л итгэдэг жаахан миний л ганц мэрэг тэр юм да одоо нэг ламнад хэлж ирсэн миний ар усл гэж одоо их аршаач одоо тэр хүмүүсийг бас дурсаад авлага болохгүй ер нь говийн америк гөрөнөө ялан ар усл гэж юм байсан. А тэр хүн түүдэ тэг загсан гинэ. За үрэ ахад үйд лөгөөд гүрээд ирв үзэ. Тэгжим зүйдийн алдаж болохгүй гэж. Тэр зүйд тайлбар гиснээс үйд нь тэр залуу өөрх юм уу бас хэрэг юм бэлээ. Хэлжсэн нь зүйдэн мэрэг ухааны мэрэг гурван мэрэг байдаг гэж хэллээ над. Тэгсэн би чих хатуу нэг нь сонсчихсан ба. Бавж асуухаас нөгөө залуугаас аагаад асуучих. Тэгээд яг хүмүүсийн ч юу юм даа л одоо нэг юм зөв зөв өнгөхөд аа тэр нараад ингээл маргаашны визаас өнгөн орхоо зэрэг би тэр араас зэв одоо та тэр нэг юм уусуу юм хэлэх тас яахан ийм ажиллаа л да гэлээ гэхдээ яах вэ надад таарсан нэг кирилл нэг байт тэр энэ тэр мууд мууд тэр гэсэн юм за тийм айдаа лс байх юм таа байт да тэр үгээ би уншдгоо тэр үг бол их ууш одоо ингээд та нар ингээд ирж яана явж яана үзж яана энэ дээр явж яана би кимээд өлзөөг олгоног өлзөө та болго ингээд бодоод сайхан юм нэж гар сар юм байт юм гин лалгий цонсдг байс тэгээд одоо найр хөрм бос чи ягаад очиулдг би ламнаас тэгжлээс ингээд найр хөрм ч одоо аав ээ чи хоёр бүхтэн талаас чи бүгдээрээ сайхан сэтгэлийн халуун ахт юмэр зүгэлж байгаа сте би ягаад одоо хөрм та нарын уухыг хараад байдаг хөө ягч та юм бодож байна. Тэр их сайхан сэтгэлийн чинь бас нэг жаахан хурлцчих юмсэн гэсэн юм. Тэнд чинь гэвч та нар харахгүй издэгсэд издэлэр. Тэгэад маста когш тань шиг биний бие хураад байдаг байхгүй юу? Маста залуус бол тэр залуу гэрлээрээ дараад байд.
Төгсрээд ирэхээр гэрэл залж яахсан суултаа юм дөрчит мартаа гэдэг. Тэгээд цагтаа хугацаад өдрөөс өдөртөө явдаг гэж ингэж ялдгаала. Тэгээд амьдралынхаа хугацаанд би тэр зодуудтай гэдэг нь хагийган дөссөн манай ээж бол одоо утга барих байсан юм байна. За миний нөхөн гин амьдрал гэдэг чинь яг жийхтэй одоо манайгаар дээр үдүүд бид арсан гэдэг. Арсан гэдэг бол тийм байсан. Чихтас чинь татлын ишээс өмнө ишээс өмнө юм гэдэг. Гин амьдрал их бол яаж. Гин амьдрал дахилам бич гэдэг. Гүмс гэрэлдэ маргалч явал айлуулхад нам дахыг бод нам дах бол холтжээ. Энэ чиний бүтэр энтерэдэд. Нага шүнл мөн тэр. Ярастай хүн гэж үчигч бид нэр. Тэр чинь эргээд ингээд явсаар явсаад багыг нь багшин ажил гэдэг чинь аяндаа багыг бүгд бол их сайхан бүрхгүй. Тэгээд ингээд бүрхтэн шашинтай ингээд бид өчнээс нас их хожуул болгож ээ. Багдаа нь хоньны ажил сайхан тавьд ном зурх үү аж гэж бодд юм. Ихтэй яг урч уусны ном дороо галер ташвал бол багшин дээр талаа багшин. Оо тэгэл бат бол хуулгаан гэсэн ном над байж ий тийм одоо тэр таа бүх ном багшин тэр бүх ном. Багт мөрөн зэргийн гад одоо бийж байгаа юм байна тайлна. Тэгээд одоо би ивдэх хадаа амьдралынхаа хугацаа. Ядаад ихгүй та чадаад нутгуусан данаас тэгэл хүрэх хэлтгэлэн би хүрэх болгоод таатай. Насан дээр бол хэлж чадахгүй мөө. За ингээ та одоо та нар ингээ залурч байна. Боломж гарвал сургуулийн бүгд тал. Зяхасаа. Тэгээд энэ бүтэн энэ бидний энэ одоо шидтэг ишэртэг үнийг одоо юм дарангуулах шинжил гарч ирдэм байш үү та. Тэр одоо хэзээр ихтэй яг уу алт бол гэж нэг жил одоо байсан ч өнгөнь өөрдөг байл гэдэг шиг. Ингээд энэ ажлаа бид ингээд одоо бодоод дордороо бодоод би одоо хүмүүстэг ийм их цагтад одоо ядаад нэг ураад нэг 21 майл ошиж. За бүр ингэ залхуу гэдэг нь 9-ийг ошиж. Дарх тийм ошиж. Аа тийг эм чинхаа нэг 9 майл ошиж. Тармаш болж байгаа тармаш. За нэг оюун ухаан зэрэглэл явуулдаг гэдэг манд чирэн ошиж гэж шаата. Аа тэгээд эмээ хоогийг ошиж. Одоо гадан хамбайлаад мом дээрээс нь засны юм юу байна. Ирээд зүйлээ судар байна. Кирилэр байна. Энийг би хуудаад авчихсан. За энийг бол одоо цаг цагийн энэ юмд одоо жишээ нь баяр наадам болох гэж байна. Тэгэл одоо Монголын цагаан сар болох гэж байна. Яг ингээд одоо янз янз зэрэг том ойнууд болно да. Хааж болно. Тэрийг би тогтмол нээж. Чи үгээ хийгээд байна уу? Би тийм гэж амьд аргад болчдгоо. Би та нарын наадам сайхан болоод ирсэн зочид морин бидрэлгөө бүхэн тухай шалбарлагаа явуутгаа гэж мөшчэр гэж очихэлдгөө. Энэ бол бидний үр гэж ингэж боддیں۔ Бурхан шашинтаа үчирсэн агуу юм гэж боддیں۔ Иймэрхүүл ажилдаа өдөртнөр одоо ингээд миний зүлийн ишин охин зулаан өргөн өдөртнөг өргөчхөн. За энэ зүлийн тухайд бол би бас янз янзаар сонсдог. Аа ураад нэг өргөчхөн. За тэгэл одоо залбираа. Тэгэд энэ зүлийн тухайд над дээр аруулсэлтэй гэдэг дэр гэлэн толгүй. Тэд алдарт аршаач. Одоо нэгээс нь одоо нэг жинхэнэ тарины дараа ичих юм. Тарины дараас. За чи юуад дүүлэх үү гэдэг. А тийм савсуу болох гэдэг юм. Ичээл. За тэр бүлгээ. Яагаад юм бэ? Тэгээд удаа бодход тарины хэлж өгдөг байж. Ер нь гадаа нь хүнийг амгаах юм аа хийдэг байж. Тэгээд нөгөө өвсөн өвсөн онцлогоор нь ингээд нөгөө тарины шингэж өгдөг байсан ба. Би яг одоо би жишээ хэлэлцэх болох гэж байгаа. Би л яг удаа юу бодлаа. Эмэгтэйчүүдийн талаарч яхам би тав гарлаа. Тэгээд нэг томоо юм чаас манаас өмнө юм чинь нэгсээ хаан чадлаа. Ба юм зүйл яад нэг юм чаасан дээр очиж үйл. Тэгсэн за гээд өмнө тарай хийлгэнэ тэр бол. Яга дараа нар хийж. Ба ерэн та яваад айн бороод нэг үзв чи. Бас энэ чи савныхаа юу ч байх юм чи ямар ч юу айч бол. Өрчтэй айч бол. Тэр зүйл арай үгүй юм. Тэг манай үгэнд л. Гү чи дандаа наяад ээ дагураар үсэлдэй дээр яваад ээ юм шиг. Тэгвэл дано уцаад ашиг ин ич өч гэдэг үеч гэдэг. Тэгээд яваад очит. Тэгсэн манай тэр дээр та 100 сар гэж яана. 100 сар яадаг юм стандарт юм шиг. Аа 100 сар таа. Оо чиний өвчээс юм уу гэх юм аа. Минар сан дүр мэг зэнэл. Эй гэхдээ нөр яваад зилж мэ зилж гэсэн. Тэрнээс хоош өнөдөр би нэг юм чи хав бичгэн юм тэгээд
Orkar demiş, tanrı olsun, harfına ladırın da demiş. Öndür nasıl kürtül. Ben sizlere soru var. Daha her ne var cevap. Bana otkun otkun kar deme. Otkun otkun kar ağa cevap. Bana ögün otan adık otkut asik çemçgör. O, der erkeğe gülük var, temkere gülük var demeyim için. Östü yüksük var. Tekst için. Nega ger orın kası yağı bortuk bortuk yağına en büyük darıksın kumbasına ağabasına ger orına basına ağın kırtta çevirip çatık gibi yağanlar bir tek çağı bak gülü. Sine orta er yamaranın dağı kürsün sine türgütü bolsun. Tekst için. Böyle nuga gel, nat zağı vardı bana. O tega dağların kıyı çeta zağdı unası çımasık. Açın dağdı o yerşik. Zey evüge nuga çevirildi. Yani ama gülü. Vası o da negasında ve cahın çoğuldu cahın. Ayrıca evet, doğru dağılı batıya cazacak. Yürüdü, tomudlayın da orada sağlıklar. Bakalım hala. Öyle ilk bir şey umar çıkanı. Daha da çimgede. O da çimgede mutlu olsun. Bitti bu. Yüklü emçit açıldı. Oo, hem gün yüklü emçit açıldı. Ne yaptı? Gayetten. Halının bu için. Nisbe işte olsun. Yüklü aşkına. Alt olsun. Dedi. Herhal. Basıl o da yağdı. O da nisbe yok. Halk soğuksun. Hemen kokurduk. Benim evim bu kasa suyu vakti. Ben de neymiş köktü bes. O da yağdım bildi, o da köktün tevhile doklu asını, kötü ve aklı asını, kötü hep de bota. Dercesi için. Bana uygun da kal, tek için. O için o ayıda derdi derdmiş. O çamas oldan derdi bir olsun, yakın demiş artık. O ayıda derdi, o da şahı olur. Bağım ettik. İmci gördüm, ey derdmiş. Derdden de kal, o ayıda derdden açla. Bəksin çinin arşam arşam loo küyüküm. Niz kuyu da gömdü yakanımdı ba. O dosun olsan tatlı yağlanı arşamın gül. Ya gəgul niz kuyuk da olmayan gördü o nasi kanur gök yük de ürçüm lan. Nöbə nüt nöbətin nöbə şürən gütü vərtdi kaptır hal. Nöbə nöbət kuyurgur onu arşamın gəlis. Nöbə rüqağat arşo gəl. İmil kün bəsi, imil səxın bakışta tarçesi bi. O dəgəd mənə ömrə taşı ol. Uttum uksa sayta, da mınır sayta, çizik sayta, bire sayta. Terinlik temirkü gülüm yağı. İmirkü, oğlun sayın da mınır tutuşu oğla. İlk oğlun sayın öbürgü duayla, büyük dara, nayı qarla. Burkunu en oğudu kışınkini nasi kürtül urtu aylıq demeş de, değil mi? Arosu dede, namırıl dede, basın dede, dembiril dede. Ooo, deyirin terkü örkü, dopçin gücü ala, ilk aldır, tarşaj, bitirini var. Yolda oturup içmesin işte. Pumtsık ödü kartını ömçgün bəsi. Yer üç yolda şarı üçün doğru gülse, çağın burada gittik değil mi? Mahi gittik o. Çağın burada da o da çıkışta çağın burada talqı demirkü de çizgatı gittik o. Ter de de bana ne kokun şarısın için. Sayaşık şöyler darı dövme atıqı tanıdan hiç geldi. Ecekin şarı tanıdı gittik bəsi öyle. O ne kokun için ama. Tom honu batım zatılsa. Dağın o da bu olga güzel işte bana batım hiç geldi tanıştı o sütü hiç geldi bir akırda ters işte. Şer adım geç tortu koyun üstü. Derin tangin ömür, çizgin o adım bozdu koyun. Her ne kadar ki zatlık dostu da koyun. Hangi bir yol. Dermesin geç yüz yüz çağaca. Beton canan atık yok için şartla. O da yürü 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 konadım için. Ya, yeni gövne. Ehim bak bu, sayaşı da atı şöyle daru döktü yok. Yani emçinin çilgaki işlerden sağın mutlaka ciddi hamak. Matkan çiğne döktürü. Altın sağın emilgen emilgesi. Bütlerini gökün işte. Emilgen felik. Tek daha yuvarlı en gök. Korkuzkun bak bana. Tek atır bulmuş gitti gök. Kim bu mesaj? Hatta da emsacak için. O emsaydın da zorluk var. En tanık. Hatta çıkma gitti. Yok tutlar. Dediğin ilk sayıkın Emçin resim, altın sağan emdik oldu, sayıqı. İkide bir oda gümüş geldi. O da tanır işte, bunun büyüklüğünü öptükler. Ayda otkır öptükler, bottun. Aslında o an terni, yuvanı, yuvanı, yuvanı. Otuk sarıqın baş büyüktü. İrasa tolgan oraya salat, ingat oda. İngat büyük bir terni, şu da var gott. Üntüsünde bayıldık şu. Tanır, terin gelce bir tanır. Şu dungesine kürtül verdim. O büyüktü için amış oldu. Büyüküm bayrı büyük. Cesin zat var, o işte beni bu. Aa, değil mi? Aa, cişen. Daha şu yüzün tatlı, o işte beni bu. Yani bu işte. O dayın kökü teri kapı çöktü bana bu. Mahçeni. Tekrar döküldüm olsun, tekrar da diyor döktü. Her gemizliği kan körgü, kettin emizliği kan açtık bindirildi.
Тэгм учраас би өрхөөхтүүдтэй хаяр гоодсон учсон хүмүүстэй бүхнийш сайхан дээд алтан цагаан яг хос машина машин бол ганц дугуйтай явдаг баг. Юу дугуйгаар явдаг хөө юу хос зам явдаг. Яг ингэж ингэж сайхан хос зам дэртэн гэдэг. Одоо би ингэж зам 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 та юм шиг байна. Амартай нэг цайд үрчээ. Стондог амсхны ха төгсгөл хүртлэх бурхнаа шашнасаа хоёр нэг гэдэг байх. Тэр нэг нэг энд нэг хөрлөн дээр үнгэшин ус хурлаллал тэр хурлд очлаа. Яг хүмүүс янзан зинэрнал ер нь тэр хүмүүс бол бас жахан юм ардтан бол жахан ирэхгүй. Намдас хаанаачрахдаг. Ламбагштай амбаргаар очих. Ламбагштай очих чадахгүй байгаа маа нэ. Ингээд ачгаа. Эмч нартай амаачрахдаг тийм юм байна л да тэр болохгүй бас. Эх гавид эдлэх хөстэй үр дүүсдэх хөстэй. Яа тэр хурлаар жахны янз янз юм ярьж байна л да. Хүмүүс ардтан бол жахан тийм юм нэгсэн. Одоо би яа дурлаад энэ тарих шиг. Тэгээд санаа зовлаа. Сүйд дөрөх нэг үгтэй дэгдэл өгсөн тааж. Урлын дэрлэх цаг юм байна. Я гадаа гарчаар батцагт гişээ үү тэр хэллээ. Аа яах усын ард юм сайхан ч үгүйлээ. Муха ч үгүйлээ. Санаа зовлаа. Усын ард юм бүгд дээр тийм шээ. Манай бүдүмжил сайхан юм. Тайван ам хүн сайхан ард юм ээ. Ус юу бүгд дээр тэр зарим нэг өгөх гэсэн хүмүүсийн адил биш үучлаараа. Бүгдд нь гараараа намайг үучил. Надад үучлаараа. Бидний усчуудаар үучлаараа. Ичгэлээрээ гэх тэгээ би Дамба сайд тусна гэдэг. Танаа сайдын нэг сайхан кино гарсан шүү дээ. Таус юм чинь таус багш юм би бас. Тэгээд ингэ гэдэг үлэл. Тэгээд юм зөөлөх дуртай. Тиймэрхүү бодолтой байж энэ да. Тэгээд масан ака тэр. Тэгээд нэг ч фильмэр сарч юм да. Одоо ингээд та юм сайхан ажлын төлөө явж байна. Таас нүртэ нүртэ ингээд таны хувьд ярих нэг өөр бичиг нэг юм болох бас нэг өөр юм л да. Угаасаа тийм юм. Боловсролын систем энэ програм яхан өрчлөлт орж байгаа юм бүгдээ юм угаас эхлээд. Одоо бол нэгээс на тимата очаа гэж бодход очаа яхан засахд бол хатуу болцсон байна. Нэг юм ижил юм гэсэн да том багваа л юм тийм ч үгүй надад жиглэгдэнэ. Тийм учраас удаан Монголыг засч чадгаар баг. Тэргээнд гэдэг баг бүгд ялангуяа юм уу бол та нар яриа гэж. Нүлийн үргэжтэй ямар ч хэвтэй гэдэг бол юм бол. Уруу томд их сайн ойлгоно да. А багаан гээд бол нэгэн цогц болох ба нэг данер хочч болох ба нэг нэгэн хайрлтан тийм ээ. Энэ л багаан юм би одоо Ардын бод өсөлтийн систем нэг ганц гараагүй дэд тийм дуршлага байх дэлгэрсэн.